мянган хавар Монголын сайхан оронд жил дэлгэр энэ хөлрөл ханхалахад хүний сэтгэл тэнэгэр өөсний соёногоорход моримал ханагар холихнаар ойртож хасын цас хайлахад хуучин дэлхий халагдаж хамгийн шиндэн хөрсөн модод цэцэглэж хүүхэд багчууд наадахад гөгшин хүн өөрийгөө залуу болсон шиг санана. Хэрийн галуу айлчлан ирж гангар унгар донгодоход гэртээ суусан малчин түүнийг чагнан уярна. Хажуудах ууланд горих булаг хоржигнон урсгад хаяандах ишиг хург майлалдан хөгжим нийлүүлнэ. Ийдэг өрхөн амьсгал ариух наар үнэртэй эрт идүүгээ бодогдуулан нуугдсан сэтгэлийг сэргээн. Өнөр сайхан төл баян хотыг чимхэд үлгийтэй бяцхан хүүхэд эцэг ихэн баясгана. Цагийн сайхан зуны эхэнд газрын сайхан хангайн нуруунд хөхөөшөө урхнаа донгодох үеэс энэхүү дэлхий юутай сайхан тааламжтай. Ногооны үнээр огторгүй тэлж зэрэглэн мяралцахад хүлэгмөр урт янцгааж төрсөн нутгийг зүглэн цэцгийн хур дэлхийн нүрийг угаахад залуу хүмүүсийн сэтгэл сэргэж бие сайн бодно. Үдсгэлэнд уул, тунгалаг ус зуны цагт тэгш. 93 наадам Монголын манлай баясгалан хүүхэд багчуудын гин голохдоо хөндөй талд яруу хурдан морины яралзан ирхэн хүн бүхний багтлаа. Удам талд наадам цэнгэлийн аялгуу зөөлнөр цуурайтна. Хэр хөдөөд таван хошуу мал дурааран сүлжин цэнгэн өрх бүрийн үднэн айраг сархтын өнөр сэнгэнэн инхүү сайхан баясгалантай тинхүү сайхан жаргалтай. Намрын шар нар над дээр чам дээр тусна. Найгах улиралд нь бидэ басан найган. Буг хандгай урамдаж уул усыг баязахад үхэр шар мөргөлдөн малчин хүнийг зугаад суулна. Сайхан огторгын дунд нимгэн цагаан үл нүүхэд эдэр залуус алс газрыг сонирхон сурхаар одно. Тунгалаг мөрөн зөөлнөр дуугүй урсахад түүний дотроос саран мишээж янгийн үлгэрийг сэмээр хүүлнэ. Өглөөний хяруу суудын адил гялтга нам бууралд хуяа гадаа сойсон морь бөм чичрэн. Гэрийн эзэн эртлэн үнэг чон гөрөөлхөөрөд хуяа ихнэр хүүхэд аарцан ирж түүнийг хүлээн. Өрхөн хонгор салхи өвс модыг намилзуулахад хөгшин залуу хүмүүсийн сэтгэлээ бөмбөрн. Шарс модны навч хоёр нэгээр унахад сэтгэлийн доторх уйтгарт явдал хаяа бодогдно. салхи жихүүн амьсгалаар тас нэс хийхэд алтан дэлхийн уул тал мөнгөн хуйгийг өмснө. Өвлийн шүн
Тэнгэрийн одод оч мэт гялалцхуя уудам талд жинчин хүний дуулах яруу өндөр уулын оройд будан хүлэн зугаацаад өргөн талын хөндөй нүд гэлбэн бэлцээх үед бэлчээрд гарсан малууд сорго гүсийг гялалзуулан буцахад эдэр залуу малчин түүнийг хураан эсгэрнэ. Өндөр газрын хүйтэн тэсгэм ясхэм Монголын залуус нүүрэндэн цогтой нүдэндэн галтай 6 мичид орой дээр зуны гэрэл хажууд хөгшөд өгöd галыг базаан хуучин үгсийг ярилцсан өвөл хавар зун намар дөрвөн үлрэл уулус наран саран луга нөхөрлөн хүмбэр өтгсийг үдэж нялхсыг өгтөн мянган жил өчүүхэнж чөлөө завгүй.